Hi guys, hello man. Гой кофе шоп ирсэн байгаа байхгүй юу? Жин газар амар хөөрхөн газар байна. Гэрээ ярхан. Би муур нэмлэг яг энэ уртал 4 давхарт 3 давхарт илүү байдаг байхгүй юу? Энэ кофе шопыг харж ирсэн. 2 давхарт байдаг. Тэгээд 12 цагт ингэж нээн гэхээр яг тэрэнд таарад ирсэн чи хөнгүү гоё юм. Дээрээс нь энэ кофе шоп чинь Dubai Joint Cookie зарж байгаа guys. Dubai Joint Cookie гэж мэдхүү. Dubai Joint Cookie гэж амар нэртэй бодуулж байгаа. Dubai Joint Cookie ахгүй юу? Тэрийг Joint Cookie гэдэг. Тэрийг авах амар хэцүү guys. Яагаад ингэж бүгдээрээ тэрэн дээр ингээд бүр ингээд 200 300 нэг кофе шопт хүлээн энийг идэх гэж. Амар аст. Энэ юу гэвэл гадна талаа нь ингэж маршмеллоу шоколадаар ингээд маршмеллоу болгоцсон. Дотор нь кадайп, пистачио кадайп хийсэн. Тим ингэж өрж шиг куки шиг юм байхгүй юу? Тэр амар тренд болоод амар удаан тренд болж. Тэг аль дээр нэг удаа идэж үзсэн. Тэг тэрийг авахд хэд байсан гэхээр 8000 won guys юм жишгэн бөөрхөн шоколад ээж ш. Тэг тэрний дараа би бол аваагүй л дээ. Тим амар нэг дахиж идмээр гээгүүлтэй амттай амар гоё амттай. Тэсэн чинь кофе шоп дээр яг би нэгт тэгэж 12 цагт ирсэн чинь энийг зөндөө зарж байна. Тэгээ хамт цун идцгий. Идэнгээ small talk хийгээж одоо зүгээр энэ видеогоо асаасан guys. Хамилаа идэж үзэх үү. Яагаад энд ингэж бүх хүмүүс ингэж бүр ингэ амар энийг идэх гэж яагаад ингэдэг би одоо хүртэл мэдэхгүй юм. Уг нь бол тэгээ энийг бүр гэртээ хийж иддэг хүмүүстэй. Одоо бүр хийж идэх энэ материалнууд нь бүр үнэтэй болсон. Зөндөө хүмүүс энэ амар дуртай болоод яагаад юм. Би нөгөө өгний яаж идчихэж ингэж гоё иддэг гэвэл ингэ гараар ингэ бол ингэ амун дээр ингэж наалтал ингэ зөндөө хүмүүс рейс тавьдаг аахгүй юу. Тэрийг тавьж үзмээр л да би гараар барьмаар биш. Түжүнку гэдэг аахгүй түжүнку. Гараар барих хэрэгтэй юм байна. Идлээ шүү. Сонсороо заяа. Гэж. Амттай юм аа. Ямар миний урал ямар. Дотор амар том юм биш. Вау. Нэмэр гой газар байна. 6500 жиж юмд бол зөндөө гэдэг ахгүй юу guys. Энийний одоо ногоо нь пистачио ахгүй юу. Ногоо нь пистачио тэгээ жажлагч байгаа ингэ жижиг юмнууд бол кадайп гэдэг юм. Тэгээ гадна талын боор юмд бол маршмеллоу зүгээр ингэж болгоц байгаа ахгүй юу. Тэгээ дээдлээ ингэ шоколад ингэ болгоц. So good. Гоё. Өнөөдөр зүгээр edit хийх гэж ингэ кофе шоп дэрсэн чи юу вэ? Гоё. Энийг хартаа. Харуулаа шүү дээ. Энийг хараа шүү дээ. Яарэ мохай юм. Ингэж идэх ахгүй гас. Ингэж идэх нь амар ингээд листээр тавихтаа биш дарж үзмээрээсээ. Гоё чихэрлээ гоё. Амар жондог гадна талын маршмеллоутай болоод ингээд тийм жондог. Тэгээ Dubai Joint Cookie ахгүй юу? Хамгийн сүүл жон биш ай туу. Уруулаа бодсон юм шиг биш зүгээр бороо тий. Би найз залуутай яхал идэж болохгүй юм байна.
Амар гоё л. Шинжаар ингэж нэг идэж үзмээр байсан. Дахиж ингэж заавал мөнгө төлөөд 6500 7000 энийг хэдээр авсан гэвэл 6500 авсан. Бас үнэтэй авсан юм биш үү? Тэгээс энэ бол амар том байна хөөрхөн. Өмнө авсан чинь 8000 жижигээс авахгүй. Тэрийг бүр авахд хэцүү байсан. Тэгж би ингэ 8000 өгөөд авч үзсэн. Амар гоё наадлаа. So good. Урал аваад зүгээр аст. Дээрээс нь баярлах ингэж congrats хийх юм байна guys. 진짜로. Юу вэ гэвэл би маргааш Миша брэндний зураг даралт хийхэр болсон. Амар гоё. Амар болмоор эс guys. Жигнэс болмоор эс, хиймээр эс. Тэгсэн чинь болсон би нүүрний ком ингэж уруулын будаг. Ингээд skin care биш, яг уруулын будаг ингээд нүүрний комныг том брэнд биш, жижигэн брэндний зураг даралт бол хийжээс авахгүй. Нэг 2 удаа л хийжсэн зөндөө хийж байгаагүй. Тэгээд миний нүүр тийм амар цэвэрхэн биш би ингэж хүн тоо байдаг болоод ерөө ингэж нүүрний талын реклам ч юм уу те юм бол дарж боломж зөндөө байхгүй ах гэж боддог ахгүй юу. Миний нүүр тийм болоод амар имзэг хурдан улааштай тийм байдаг. Тэгсэн чинь өмнө жилийн хэд цэзээлээ. Өмнө жилд Мишагаас митинг хийгээд Миша чи би жоон байхад манай ээж амар зөндөө хэрдэг. Ер нь нэртэй солонгостай удсан ахгүй юу. Удсан том брэнд. Тэгээ энэ Мишагийн брэнд одоо бол миний насын үеийн хүүхдүүдэд Мишаг зөндөө хэрлэх хүүхдүүд бол байхгүй л ах гэж бодож байна. Cardi B гэж биднээстэй World Star Cardi B. Тэгээ Cardi B ч амар ингээл энэ Мишагийн PB нүрний PB амар гоё гэж ингээд нэг ингэж SNS дээр зөндөө тавиад тэрнээс болоод Миша гадаадд бүр ингээд сайжраад одоо ингээд тэгж байгаа байхгүй юу. Тэгээд одоо Мишагийн PB foundation юмнууд чинь бүгдээрээ өнгө амар зөндөө өглөө. Амар зөндөө. Би одоо 21 17 19 21 22 тийм дүү ингэж талын Ашиан цагаан царайтай болоод тэр биш 13-аас хідэлээ бүр 30 тийм зөндөө ингэж PB крем гарцаа байхгүй юу. Ойлгосоос тэ. Би тэрийг өмнө vlog дарж исэн. Өмнө Мишагийн даралт хийгээд. Тэгэхэд амар жоох ингээл яана гисэн л дээ би амар хөөрхөн гарсан. Тэгээ амар гоё. Ягаад гэвэл энэ одоо 2 сарын 3-нд дарж байгаа байхгүй юу? Би одоо энэ видео дарж байгаа бол 2 сарын 2-нд. Энэ чинь шинэ жилийн 12 сарын дунд митинг хийсэн. Тэгээд хариу байхгүй ээж агаад 1 сарын сүүлд хариу гараад би болцсон гээд би бол тийм бүр ингэ сар надаа юу ч ярихгүй байхаар би болоогүй гэж бодсон байхгүй юу. Тэгээ худлаа ганцаараа гомдоод заяа. Миний Instagram дээр Мишагийн зураг даралтаа би ингэж хамгийн дээлтаа тавьцаас ахгүй. Тэгээ одоо дээлтаа тавихгүй Миша намайг 2 дахь сонгоогүй гэдэг. Доош олгоцсон байсан чинь. Одоо дахиад нь шолж. Харагч нь вэ? Олдон би. Олдон би. Яг Ашиан бол 2-3 хүн байгаа надад нэлээд ийм дотор бол энэ үед хийхэд энэ ч одоо яг жилийн өмнө юм шиг байна. Жилийн өмнө дарж ирсэн. Тэгээ энэ зургийг гарсан нь бол 25 оны 4 сард гарсан байна. Хувцас бүгдээрээ нэг өнгөөр ингэж болгоцсон хэвчээ. Тэгээ хувцснууд нь бүгдээрээ яг миний дуртай өнгөөр ингэж бүгдээрээ өгсөн. Тэгээ хоорондоо ингэ зүгээр таардаг хувцсыг стайлистийн зүгээр өгч байгаа байхгүй. Чамд энэ тох юм байна гэл ингэ. Тэгээ биш. Ингээд олон төрлийн ингэж дөрний пейс нь өөр ингэж модельнууд 12 модельнууд. Энэ удаа бол хитэн моделийг харах уу? Надаа явуулсан хэлээ. Юу плейн хумсаа авах хэрэгтэй гэн би тэгээ хумсаач авч чадаагүй заяа. Энэ яг 12 сарын 31-нд бэлдээд ингэж хийсэн хүмүүс өгөнд би энэ уртаар нь ингэж байгаад байгаа байхгүй юу. Яг үл энийг айлгаад гоё уртаар нь гоё хумсаа дахиад будмаар исэн. Тэгж энийг хийх юм бол хумсаа авах хэрэгтэй байдаг. Тэгээ энэ болсон болов уу мэдэхгүй яах вэ ингэж хүлээж агаад одоо өнөөдөр гэртээ явахдаа саярлах хэрэгтэй. Дээрээс нь модельнууд нь 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 модель байна. 21 би 21-д нь орсон аахгүй юу. Миний нүүрний юу чинь 21, 23, 25, 27 ингэж байгаа бүр ингэж 45 хүртэл болсон аахгүй. Энэ удаа л эрэгтэй хүн ч сурцсан. Эрэгтэй хүн 2 хүн урцсан. Уг нь бол бүх хүмүүс эмэгтэй хүн байсан. Дээрээс энэ удаа бол яг миний насын үе биш ийм
бас манай ээж насын үеийн ингээд модельч асуурсан. Вау, амар глобал болсон байгаа шүү дээ, тий? Тийм байна. Тэгээ маргааш шадуул гоё уг нь филуга дараа гэж бодсон. Бас чадахгүй хаа тий. Амар зөндөгөнтэй бол бас хэцүү байх л гэж бодож байна. Би тэгээ тэр өмнө дарж байхад амар гоё яс надад бол зингээс гоё. Ингээд шин анх удаа ингэж хийж үзэж байгаа юм шиг санагдсан. Бүх дарж байгаа юмнууд чи миний хувц зүгээр ингээ одоо хувцсны рүпү брэнд зураг даралтай амар өөрөөс авахгүй юу. Яг бол нүрээ ингэ сайн харуулах хэвээр тэгээ сайн инех хэвээр нүрээ ингэ сайлах хэвээр. Тэндээс би зинээсээ энэ талаар жоохон бэлдэх хэвээр мэй гэж бодчихсон тэр үед. Яг бол би амар гацаад байсан аахгүй юу. Сайн ингээл юм барина штэ тий. Барихтаа ингээд доотлолт нь бөөрхий ингэж эргэдэг тийм юу байдаг заяа. Тэгээ тэрэн дээр би зогсон. Тэгээ энэ нь эргэн нэг ингээд 360 удаа ингээд эргээд эргэж хахад камер нь за видео эхлэв шүү гэвэл би тэндээс нь яг эрхийн тааруулаад хажууд шаарж бараал. Тэгээ миний нүрийн гой болсон ийм инээгээл скол шик бол аим зөндөө ингэх хэрэгтэй байсан. Тэгээ тэр код гарах хүртэл текст байсан. Тэг би бол тийм зөндөө ингэж олон төрлийн нүүр тийм солих тийм арга зөндөө байхгүйсэн бол тэг амар ингэж гэжсэн. Тэг тэр үед би бол тэгэл амар надад бол гоё байсан. Тэндээс би нэг чинь ингэж ажиллаж байхдаа өөрөө стресс авах юм байхгүй. Яг бол ажил надад өгсөн юм чи тэ. Тэгэл ямар гоё ингээл хийсэн зөндөө модельтэй болоод одоо нөөр буддаг иш жас ингээд хоёр их чимэрлөө хажуу талд ошист 2 ингээд 4-5 хүмүүс байсан. Тэг би ингээл нүрийг бодуулаад тэгж захтаа тэр иш нэртэй бас Instagram аваад тэгээд тэр иш нэртэй дараа нь гоё personal work портфолиогийн зураг даралт тэгээд би бол яг тэр үед одоо миний нүрээс тэр үед бүр амар улаа юм зөндөө байсан. Тэр үед бол тэг би жоохон миний чашингами маань чашингам байхгүйсэн аахгүй юу. Жохон тийм байсан амар даав байсан тэнд очисон чинь миний нүрийг буддаг их чаас ингээл намайг чи ингээд дараа надтай хамт ингээд personal work хийж авах уу гэнт амар намайг дуртай байдаг. Тэгэхээр би бол дуртай штэ тэр иш намайг хоорондоо ингээд надтай ч хөө ингээд байгаа юм. Тэг би бол 감사합니다 тэгээ тэгсний дараа дур талаа дуусны дараа дахиад ингээд контакт болоод надад ингэж миний Instagram авсан дүр будаг ихтэй контент болоод тэр их дараагалаа ихс дарах уу. Зураг дардаг хүн бол энэ хүнээ гэсэн чи тэр зураг дардаг хүн би анх модель болохын эхлэхээс би тэр ахыг фолловер хийж солоос тэр хүнийг тэр хүнд ямар ч хүнж битгүү ямар настай ямар хүнж битгүйсэн болов би тэр хүнийг амар дагцсан. Яг бол тэр хүний зураг даралт амар гоё байсан. Тэгээ би энүүд дарах юм байсан гэж бодож байсан. Тэгээ тэр нүний зурнуудыг ингээд бас референсээр зөндөө харъя гэж бодож байсан. Тэр хүнтэй гуруулаад харъя гээд би бол вау бүр гоё болж байгаа гэсэн. Вау. Тэгээ дараад ямар стилээр дармаар ямар гэж хийгээд тэгээд дарсан зураг энэ ахгүй юу. Янзын guys. Ингэж миний дуртай хүн намайг дарж өгсөн. Тэр хүн аим зөндөө дагах штэ guys. Шинжаа. Тэгээ тэр хүнийг уулзсан чинь яг манай аавын үеийн хүн байсан нас нь. Тэгээ би тэр хүнтэй ингээл хэлсэн. Би таныг амар дагдаг шүү гэсэн чинь. Тэгвэл яагаад мессеж надад бичээгүй юм бэ? Хамт зүг ингэж ажлыг хийж бичихгүй байсан юм. Тэгээ нэгтгэн юм байсан, хоёртон юм байсан байхгүй юу? Перик зүүсэн. Энэ амар хөөрхөнс. Тим байгаа байхгүй. Тэгэл ингээл ажиллаад бүр хүмүүстэй бидэл тэр хүмүүстэй дараа хамт зүг ажлыг хамтралж ингэж портфолио дарыг гээл тэгэл ингээд гоё яасан. Тэрийг ч бас биш миний хувцсыг хийсэн стайлист их ч бас дараа хамт зүг портфолио дарья би тантай таныг хамт ингэж тантай хамт зүг ажилламаар гэл тэр их ч надад тэгээд би амар тим үгийг сонсоод ингээд вэ на баярлаа тэгээ баярлаа тийжсэн ер нь тэг надад бол аим гоё эс гоё кёнгом ёс. Тэр өдөр бол бүр ингэж ажиллах цагаас удаад 1-2 цаг оройтсон л даа. Би бол тэрнээс нэг стресс авах байхгүй юу. Яа тэгвэл угаасаа нэг өдөр бүтэн даран гэж бодсон. Ямар ч удсан тэр удасны цагийн мөнгийг бас нэмээд өгөн тэр газар тийм том брэндтэй газар чинь бүгдийн тэрийн тооцоод өгдөг болоод ямар ч тийм стресс шахахгүй ингээл яг хамгийн сүүлд хоорондоо гэж дууссан юмд бүгдээрээ амар ингээд бүгдээрээ жоохон стресстэй байсан. Бүгдээрээ жоохон эмзэг байсан бүгдээр. Хурдан. Яг бол энэ ажиллаулж байгаа энийг ингэж дарж байгаа, энийг ингэж хариуцж байгаа хүмүүс чаас цаг оройлуулах бол мөнгө ингээл төл гараал байгаа юм чи бас хурдан бас хийгээр байсан. Би бол
Зүгээр л гоё ингээл энэ Мишаг нэг удаа гарч байгаа надад амар гоё том юм гэж бодсон. Тэгсэн чинь бараш хоёр дахь дараад бүр гоё. Тэгээ хоёр партаар ингэж хоёр өрөө тавьсан. Нэг нь бол видео дардаг, нэг нь бол зураг дардаг гэд. Тэр зураг дардаг хүмүүс өөр, видео дардаг хүмүүс өөр. Тэгээ хоорондоо хамтарлж бас хийдэг. Юу ингээл амар хурд ингэ зөндөө модель тавиулаа тий. Тэгэж хийгээд байгаа байхгүй юу. Тэгээ тэрийг хамааглаад зураг дараад тэгээд 2 хоногийн дараа бол Мишагийн компанид бүгднгийн өгнө. Тэгвэл Мишагийн компаниас энэ гэр сонгоё гэж сонгочихно. Тэгвэл сонгосныг 7 хоног Photoshop хийн. Бүгдийг гоё Photoshop хийн. Тэгээд дараа 7 хоногоос шууд тэр продукт нь гоё гарч байгаа хгүй. Шууд одоо интернетээр гарч байгаа. Тэгнэж энэ скежюл нь гарцсан. Тэгээд бас тэр одоо зураг дардаг хүмүүсний хажуу талд өөр зөндөө тусалдаг степнүүд байдаг шүү дээ тий. Энийг хурааж өгвөл, энийг хийж өгвөл, ингэж тавь тэр тавь. Энийг тэгмэг л тийх бүх юмыг хариуцдаг нэг ихчээс аахгүй юу. Зүгээр л холоос харуулыг миний үеийн харагдаг ихч. Тэр их бүгдийг за энэ окей, энэ болохгүй дахиад гэвэл бүгдийг дахиад дарах хэрэгтэй. Амар мошсон байсан би. Хаха ямар мошсон. Тэгээ би тэр ихтэй бас Instagram follow ингээ хоорондоо Instagram хийгээд тэгээ би ингээ дараа ингээл тэр зураг даалтаа дуусны дараа тэр их чи миний One Piece шүү гэд надад мессеж бичгээр би тэндээс ямар гоё. Чи нэг One Piece шүү. Миний чиний стайл амар гоё байсан. Би чам шиг ингээ стайл амар дуртай байсан гэл тийм маягаар надад хэлж өгөөд би бас амар вау. Ямар гоё гэж бодчихсон. Энэ удаа л очисон чи тэгээ би биш өөр гадаад модельнүүд амар зөнд байсан заяа. Тэгээд хамгийн их зураг дарчиг нэ. Тэгээд заа гэд. Зураг дараа за видео дарчиг гэвэл видео дараал тус. Тэгээд бүгдээрээ хамцог зогсоо нэг видео дарчиг. Тэгэхээр заа гэд. Тэгээ би тэндээс амар зөндөө ингээд албаар тий. Бүр ингээд яд бол бүгдээрээ гамж имлээс сонгохдох хэрэгтэй шүү дээ тий. Тэгэл ингэж мэлдэгсэн. Тэгээд болцсон. Тэг өмнө YouTube дээр бас хэлжсэн шүү дээ тий. Юу илээ тэр энэ ажлыг байрч өгч байгаа рекламны эйженси гэж яадаг дундаас нь тэр рекламны эйженси бас ингэж модельнууд ингээ хэрэгтэй юм байна уу, ямар юу вэ, модельнууд ирсэн үү яасан уу гэдэг менежер шиг бас юмыг хийдэг. Тийм рекламаас бас 30% аваад үлдснээс нь манай компани 30% аваад би авдаг ахгүй юу. Би тэнд очиод бас ингээд өдөржингөө тэнд байгаа штэ тий. Байж байгаад би бас тэр рекламны эйженси хүмүүстэй найзуулаад би өгөн тийм зам биш ахгүй юу. Сайн байна уу. Би ингээд тийм зам байдаг ахгүй амар дууг байдаг ахгүй юу. Тэг тэгж яагаад ингэж өдөржингөө байсан чинь нэг эрэгтэй эмэгтэй хоёр хүн байсан. Тэг надад ингээл хэрэгтэй юм байна уу энэ юу хоолой дээрээ энэ хоош юу нэг ингээл аим тэгдэг. Тэгэхээр би баялаа гэл тэгж яагаад хамгийн сүүлд нь хамт ингэ зогсоод түр ингэ юм ярилцсан. Сайн уу? Ажил ямар зөндөө байна уу? Хоорондоо. Тэг тэр хүмүүс ч надад асуумаар юм зөндөө штэ. Тэр рекламны модельнуудыг тэр хүмүүс бол модельнууд зөндөө байж ш өөрсдөө ингэж 30% авдаг болоод модельнуудыг сайн мэдэх хэвээр зөндөө байх хэвээр. Тэг бас надад асууж байгаа хгүй. Монгол хүний мэддэг. Тэг хоорондоо ингээл ярилцаал. Хэдэн оных юм бэ? Хаа нэмдэрт? Хаа холоос ирсэн биш. Та өнөөдөр унтаж чадаагүй биш тэгэл ийм тийм яриад. Чи яг нас нь бүгдээр хоёлаа эрэгтэй миний надтай адилхан настай эмэгтэй надаас нэг дүү байсан уу? Тийм байсан хгүй. Тэгэл ийм тийм ярилцаал. Модель бол ийм үед ийм байдаг уу? Яад үгүй гэж асуухаар би зүгээр шүү дээ ийм байгаа шүү дээ. Эрэгтэй үедээ хэлээ би өөр ингэж модель мэддэг хүмүүс явал танд ингэж явуул гэл. Хоорондоо бас тэндээс шууд ингээл нойр авалцал. Гаяас. Тэгээ тэр хүмүүстэй мэдсэний дараа гоё юм нь юу гэвэл рекламны эйженси дотор би видеога тавих хэрэгтэй байхгүй юу? Миний нүүрний видеога очиод тавих хэрэгтэй. Тэгээ тавихын тулд зүгээр шууд очиж болохгүй тэрийг заавал уцаар цагаа авах хэрэгтэй. Заавал уцаар залсан дараа. Би өөр ингэж нэг рекламны компанид ингэж нүрээ яаж ахтаа. Тэгж ахтаа нэг яваад энэ дэрсэн юм чинь цагаа авч чадаагүй байхгүй юу? Тэр хүмүүсийн компанийнхыг тэгээ тэр хүмүүсийн нэг ихтэй шууд би бичсэн. Өнөөдөр би ингэж цаг авч чадаагүй. Та өнөөдөр би ингээ очил цаг авахгүй юу? Ингээ видео тавих гэсэн юм аа гэсэн чи. Өнөөдөр би ингээ цагийг авчи. Тэгэхээр баялаа. Очиж шууд ингээл. Тэрж бас биш тэр хүмүүсээс зөндөө надад ажлын мессеж ирж ирсэн. Инхүү тэхүү энэ болох уу? Болно. Эсвэл ийм талын хүн байна уу гэвэл би зүгээр Instagram миний найзнаар мэддэг модельнуудын зургнуудын Instagram-ын зүгээр явуулсан. Энэ хүмүүсээ таавраа чат бичиж үзээрэй гэл.
Тэгээ хоорондоо тус. Хөөрц байгаа байхгүй юу одоо. Яг маргааш болно гэд бүр ингэж тодорхойлсон чи хөөрөх байх юм тэгвэл. Гоё амч. Аим зөндөө мэрчлээ. Ажиллаа. Биша, let's go. Ингэж явах чинь дотор нь крейягаар ингэж өмсөд ингэж явах чинь. Let's go. Hi guys, Gangnam Studio руу явж байна. 10 хүртэл Gangnam руу очиод нүрээ удаж эхэллээ. Энэ бол модельнуудын лист. Өнөөдөр ягаан, улаан, PB хоёр концепт тарж байгаа байхгүй юу? Тэгээ нэгдэх ягаан PB-ийн хувцсыг өмслөө. Нүрэч бүгдийг будсан. Яваарай. Тэнийг нэгээрээ зураг таасны дараа бүгдээрээ нийлээд видео зарж гин. Энэ бол хоорондоо зүгээр инээх хэрэгтэй гинэ. Хоорондоо хараад инээх гэд. Тэгэл юуш битгүй инээлээсэн. Яг яхаа битгүй нь хоорондоо гэж инээх. Тэгээд яваарай. Тэгжээгээд өдрийн хоолыг би өөрөө ганцаараа амир өрөөнд 4-5 гэж идсэн. Дунд нь ингээл нүур будаж өгөөл нүрэн жоохон тий. Жоохон ойл тавилвал тэрийг зүгээр ингэж будаж өгөөл. Уруулын авилгаал тэгсэн. Амар нимба ингэж харж өгдөм байлээ guys. Нүрээ ингэж будсан мөртлөө будаагүй юм шиг тийм мөртлөө амар гэрэлтэх хэстэй болоод гэдэг хацрандаа ингэ гэрэлтдэг тийм ус шиг юм ингэж түрхэж бүрхэлтгсэн. Тэг албаар уруулыг бол будаагүй зураг даралтахын өмнө хүртэл би ингэж хамаагүй шоколад идээд юм мэдээд байгаа юм чи гээд зүгээр уруулаа будаагүй байсан. Тэг шоколад амар зөндөө яадаг. Ундаа кофе зөндөө болоод уумаараа бол идэл уугаал хүлээгээл байсан. Тийм бай. Хийх юм байхгүй. Тэгэл хүлээгээл дараа л хүлээгээл дуудуул очиол хүлээгээл тэгжээсэн. Дахиад миний нүрийг харж өгвөл ийм цагаан лошон шиг юмар ингээл миний нүрийг бүр ингээл цагаан юм шиг харагдуулаад ингээл тэгээ ганцаараа зураг даралтаа эхэллээ. Би бол бас өөрөө ганцаараа ийм шил зүгээд зураг даралт хийсэн. Тэгээ урталтай өстэй болоод аяа бас нимба ингэж харж өгч илээ. Тийм байсан guys. 예쁘다. Тэгээ нүрэндээ ягаан PV-г ингэж төрсөн стилээ бас дарсан. Yes, хоёр дахь хувцас. Улаан бибигийн хувцсыг өмсөд зураг даралт хийсэн. Оройны хоол бас солонгосын хоол байсан. Туушираг идсэн. Тэгээ дахиад зураг даралтаа хийсэн. Ямар нэг guys, артлаа өсөө босон. Ямар нэг бүцгэрхэн аст. Тэ? Тэг би дарахтаа хурдуурт дарсан. Ганцаараа дарахтаа болсон. 10 минут жолоог дууссан. Бүгдээр окей гэж дуусгацсан. Тэгээд бүгдээрээ ингэж багаараа ингэ 5-5-аараа ингэж нийлээд зураг даралт хийсэн. Одоо дууссан guys. Амар шинэ уу. Одоо 11 болж байна. Гэрт хүртэл явах метро эдгүү. Gangnam талахгүй юм. 11 болж байна. 11 би баярлж байна. Би ингэж авахлаас өөр хэдэн бас хүмүүс шүн дуусна гэх. Яа, амар шин. Тэгээд өнөөдрийн ажил дууслаа. Yay. 10 гэж ирсэн чи 13 цаг ажиллалаа.